Энэ арай явцсан уу? За. Аялал маань дуусаад ирлээ. Зарим ачаагаа дээш нь өгчлөө. Тэгээд би юу хэлмээр байна гэхээр маш их баярлалаа л гэж хэлмээр байна. Бид нарыг одоо замаар явж байхад тааралдаж урам өгч инээж гар даллаж байсан хүмүүст, тэгээд мэдээж хэрэг замын турш бид нарт тусалж байсан, тааралдаж байсан олон олон хүмүүс, Сүхбаатар ах байна. Тэгээд Мөнхзул бүсгүй байна. Тэгээд мөн төмөр замынхаа аялал жуулчлалын газарт баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд хамгийн их баярласан хүмүүс бол мэдээж хэрэг манай гэр бүлийг дагаж явсан Эко телевизийн зураглаач жолооч хоёр маань Гүр Арагчаа, Оюка, Гүрээ Оюка хоёртоо бас маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд мөн бидний аяллыг ивээн тэтгэсэн бас Korean Beauty Salon, тэгээд Эко телевиз бас бид нарт том дэмжлэг үзүүлсэн. Тэгээ ингээд бид нар одоо гэртээ харилаа. <laughs> Дугуйтайгаа явна. Уучлаарай. Яг юм аа. Я. Хум ачаануудаа бол үлдээсэн. Тийш. Үлдээхгүй бол болохгүй. За, баяртай. Дараа уулзъя.